Ultraman камерыг танилцуулах гэж байна. За энэ камер нь бол веб камер, LED гэрэл, суур гэсэн үндсэн гурвуусаас бүрдэнэ. За энэ документ камер нь сургалтанд ашиглагддаг камер байгаа. За яаж ашигладаг юм бэ гэхээр багш тухайн ээжит хичээл дээр олон анги одоо олон сонсогч оюутантай ангид одоо нэг жижигхэн бичил зүйлсийг одоо ингээд дунд нь одоо ингээд бариад дунд нь ингээд бариад ингээд тайлбарлах гэхээр хамгийн хойно суулсан одоо хүүхдүүд ингээд энэ дээр болж байгаа. Одоо энэ жижигхэн хуваар энэ тестер тухайлбал энэ тестер зааж илаа гэж бодоход энэ тестерийн хуваарыг болон энэ дээр гарч байгаа тоог тэр болгон харж чаддаггүй. Үүнээсээ болж сурлагын хоцрогдол үүсэх магадлалтай байдаг. За тэгэхээр миний документ камер ашиглаад яаж шийдсэн бэ гэхээр документ камерынхаа доор тавиад ингээд камерынхаа доор заах юм бол одоо энэ камер маань өөрөө компьютерт холбогдсон. Компьютер нь өөрөө проектор холбогдоод ингээд том дэлгэцээр сонсогч оюутнуудад ингээд тухайн хичээлийн одоо материалыг харуулах юм байна. За тэгэхээр яг үгээр одоо тухайлбал багш одоо энэ тестрийг заалаа гэхэд тухайлбал энэ эсрэгүүлсийг энэ хуваар дээр хэмжинэ. Хувьсах хүчлийг энэ хуваар дээр, тогтмол хүчлийг энэ хуваар дээр хэмжинэ. За тухайлбал бид нэр хувьсах хүчлийг хувьсах 220 вольтыг 750 гэсэн энэ хуваар дээр тавиад тестрийнхаа одоо зөвөр хэмжинэ гэдэг. Ингээд тайлбарлах юм бол одоо бүх оюутнууд ингээд хүтэмжтэй олон одоо 700 оюутнууд бол оюутан сонсогч хүтэмжтэй ингээд тайлбарлах боломжтой байгаа. За мөн энд бол тестрийг зөвхөн жишээ авч байгаа болохоос биш юу ч хэж болно. За мөн багш маань өөрөө самбар ашиглахгүйгээр самбар дээр самбар шохоо ашиглаад одоо ингээд хичээл заадаг байсан бол одоо ширээн дээрээ сууж агаад цаасан дээр бичнэ. Бол одоо томьёо бичнэ тийм үү? Давтамжийг нэг орно 2P язгуур доор LC гэсэн томьёо бичээд зургийн зурж дотоод одоо эхлэхний хувь зургийг зурж тайлбарлах юм бол гэдэг ингээд LC хэлбэрлэлийн үрэний хувийн одоо давтамжийг бол томьёо тайлбарлах юм бол ингээд тайлбарлаж их мэдсэн маш богинохон хугацаанд самбар шохоо оролтгүй одоо энэ ч шууд цаасан дээр бич тэмдэглэхэд бол оюутнуудад шууд синхрон зэрэг харагдаж байгаа. За энэ камерын бас нэг давуу тал нь бол ингэж томоор харуулахаас гадна тухайн компьютер дээр яг энд болж байгаа процесс нь дуу дүрс одоо бичлэгтэйгээ видео бичлэг болгоод компьютер дээр хадгалагддаг. За ингэхлээр тухайн оюутнууд маань камерын доор болж байгаа процессыг бичсэн энэ видео бичлэгийг хичээлийн дараа авч дахин судлах ийм боломжтой. Дээрээс нь захим сургалтанд багшийн одоо захим контент одоо үүсэх ийм нөхцөл болцоо бүрдүүлж өгдөг. Энэ документ камерыг давуу одоо талуулж байгаа юм аа. За энэ камер бол үндсэндээ бол хаач аваад явах ашиглах боломжтой. Тухайлбал багш камера ширээнээсээ суултгаад нуглаад цүгэндээгээ давах боломжтой. За мөн камерын хувьд бол өөрөө ийм гэрэлтэй байгаа. Мэдээж гэрэлтүүлэг багтай анги танхимд хичээл заахаар бол гэрлээ өөрөө тохируулах юм боломжтой. Thank you.